За, сайн байцгаана уу? Тэгэхээр өнөөдөр бид нар юу ярилцах гэж байна вэ гэхээр миний нэг YouTube-ийн channel-ын талаар. Тэгээ би шинэ channel нээх гэсэн чинь болохгүй. Тэгээ нэрээ өөрчлөх гэхээр ингээд байна. Одоо харж байгаарай. Одоо би нэр бодож олдсон, Golden Fire UT Gaming. Тэгэхээр одоо ингээд болохгүй байгаа. Доор нэг ийм бичиг гараад байгаа. Тэгээд би болно ийм юм болно гараагүй. Л да, тэгээд ийм зураг тавина. За, тэгээд би энийг өөрчилж чадахгүй байна гэд. Тэгээд та бүхэн бас яаж өөрчлөхийг хэлээд өгөөрэй. Golden Fire Year UT Gaming гэд. За, тэгээд хэлээд өгөөрэй. За, тэгээд хэлээд өгчөөрэй. Тэгээд дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяртай. За, сайн байцгаана уу? Эрхэм хүндэт үзэгч